Яг үгүй дэрөөс ингэж бичлэг гаргаад ийгэр ерөөсөө бэлэн байдлаа ингэ гаргадаг болсон нь тийм. Хай. За хайцсан. Ариа. Орчого. Хидүүлээ хайж хасгаа. Оо. Мөн бис тревел кафе. Хэд ээ. За дээд л юм шиг. За бид энэ Хэд ээ гэдэг кафед ирсэн байна. Эндэр болохоор нөгөө Монгол соёлын үзэснээд Монгол руу аялсан хүмүүс өөрсдийнхөө үзэсгэлэн гаргаж байгаа тийм үү? Аа, Монгол руу аяллаар яваад тэгээд цосохгүй хөвчлөн Монгол нөгөө нэг Wow. Одоо яах вэ? Аа. Би нэг давхар л явах шиг. Тэд зүгээр дасгал хийж л хэдэл. Гуурч мөрлөл. Хийгээд өгчихөө. Тийш дэ би. Ой. Монгол хүүхдүүдийн зурсан зургийн үзэсгэлэн. Энэ тэ аялагчдрын кафе гэж байна. Вау. Сэмэно. За манай энэ бол урангагч, урангагч ташаарад манай үзэгчд өөрийгөө танилцуулъя. За, ороод ирлээ. За, хүслийн Монголын ирээдүй миний ирээдүй гэнэ. Ваа, Монгол ам биш тий? Анхан тэгээд энэ дээр яг нөгөө гац ургаад одоо нөгөө одоо хэсэг хэсэг бүгдэрийн юм зүг юм уу? Ингээ хүүхдүүдийн зүг. Ваа. Энэ аймаг таадаг сайн. Тантай адилхан юм уу? Тэнс жоохон урт сармастай юм. Мян. Манай Чингис хаан. Манай Чингис. Тийм. Ангачуа. Солонгон үйл гинэ. Ямар өнгөлөг юм бэ? Энийг сонсөн. Ирээдүй Монгол төр юм. Нормач аа гэж бас зурагч хийчихсэн. Энд одоо ирсэн байна. Тэгээ Монголоос дөрөв хүн ирсэн байна.
Энд яг юу болж байгаа юм бэ? Энэ нөгөө Монгол хүмүүсийн зурсан зургийн үзэсгэлэн гэ. Тэгээд маргааш яг нээлт маш ингээд Монголоос яг гурав гэрсэн. Тэгээд тэр гурав гэдэг дуулаа хүчлээ. Тэгээд өөрсдийнхөө зурсан зургаас асуусан. Өөрсдөө зураг энийг ингээд хүмүүст бас танилцуулах бас нөгөө тийм үйл хөдлөлс хийх зорилго зорилгоо энэ зургийн үзэсгэлэн тухай байгуулж байгаа. Вау, фуфтад мөн хүртэл ийм мундаг байх гэж тээ. Чаа ингээд очроо очр эрдэнэ. Оо чи аль зургийг зурсан? Чи надад харуулах зураг. За яви. За чи ямар чи аль зургийг зурсан? Оо ямар гоё юм бэ. Чи энэ зургийг зурсан юм уу? Өөр айлыг зурсан. Чи айлыг зурсан? Ямар гоё юм бэ? Ингээд үзэсгэлэн тавиад магадгүй энийг энэ болохоор нөгөө Монголын маш сайн сурталчилгаа болж байгааг бодож байна. За тэгээд ингээд бас амин хүүхдүүдийн зургаар ингэж магнит хийсэн. Энэ бол хамгийн яг гоё өнгөлөг. Тэгээд бас магнит нь ингээд бас ингээд Монголыг харуулсан юм магнит. За тэгээд хүүхдийн байдлыг бас түрүүний асар ийм гэр байна. Тэгээд энэ сая сэтгэл ямар байсан бэ? Оо гинч одоо гинц гинц сэтгэл сэтгэл амт хөөрхөн байсан. Тэгээд хүүхдүүд нь аягүй гоё тийм зургаа зураа. Тэгээд бас багш нь ирсэн байна, зургийнхан багш нь. Аха. Тэгээд олон зургийн багш нь амар гоё төрсэн сэтгэл үгээ гэхээр тэгээд ингээд анда уул хад ус тэгээд бүр байгалийн цүлжилтийг харуулсан бас зургнууд их байсан. Аа. Тэгээд тэр хүүхдүүдийн бүр ингээд говьруу дагуулж яваад харуулаад тэгээд өөртөө бүр сэтгэгээд мэдрэмжээр асуурсан зургууд байсан. Вау. Тэгээд бас худалдаалж илээ. Та бүхэн бас ирж худалдаж аваарай гэж хэлмээрээ. Тэгээд анаа хоёр анаа хоёр зургаас нэ. Ийм бас каллиграф бичиж байлээ. Хүүхдүүдийн одоо зурсан зургийг аваад тэгээ тэр маань бацаад яг хүүхдүүдэд хүмүүс болчих юм байлээ. Сайн үс хийлээ. Та бүхэн ч гэсэн ирж сайн үс хийгээрэй гэж уриалмаар байна. Тийм, амар гоё үйл ажиллагаа болж байгаас та нар бас хурц ирээрээ. Тэгээ амар гоё баг Монголдөө очиод ирсэн юм шиг бараг сэтгэлтэй боллоо. За тэгээд баяртай маргаан.